тэр адерт өөр автаа болсон охиныхоо хүрмэнд яарч яваа. Гэвч амьдрал түүнд ямар баялаг болохоо харуулна. Тэр бүхнийг алдсан ч гэсэн хизээч юу ч оройтдгүй гэдгийг ухаарна. Академи авардын ялагч нэр тэжүжигчин Дастин Хоффман. Академи авардын ялагч нэр тэжүжигчин Эмма Томпсон. Мегмар харгийн үдэш манай сүлд телевизээр хүлээн авч үзээрэй. Харвигийн сүүлчийн боломж.